Амьдралд таарсан үсэггүй. Яг л гоё бидний үеийн одоо нөгөө тийм 70 80 одоо 90-ад оны одоо ингээд хайр сэтгэлийн дурсамжууд. Ойрд ийм жаргаж үздэг киног үзсэнгүй. Киноны тэр үйл явдлаас одоо ерөөсөө гарч чадсангүй. Нандин тийм гоё мэдрэмжтэй гоё кино байна. Хөгжмийн хамтлагийнхны кино гэхээр бас өөр мэдрэмжтэй байсан байж магадгүй. За, кино үзлээ. Тэгээд үнэхээр яа бас мэлмэрч чадлаа. Жоохон тийм үнсэж байгаа гэсэн хэсэгтээ хүүгийнхаа нүдийг дараалаа. Тэгээд гурвуулаа ямар ч гэсэн зохицуулаад үзчихлээ. 32 жилийн түүхтэй энэ агуй хамтлагийн одоо анх үүсгэн байгуулагдсан тэр түүхүүд ингээд он цагтаагаа уялан явж байгаад одоо үнэхээр гайхалтай байлаа. Одоо хүртэл нэг л тийм сонирхол байгаад байна. Тэгээд төгсгөлийн хэсэг бол бүр аймар эвгүй байлаа. Эргэн тойрны хүмүүс гоё дахиж дурлах юмсан гэж бодож гарч ирсэн. Дээрээс нь маш сайн кино болсон. Баяр. Зураачийн ажил, зураглаачийн ажил, гэрэлтүүлгийн ажлууд, хувцсны зураач үнэхээр бүгд супер ажиллаж багийнх нь бүгдээрэнд нь баяр хүргэе.